За Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төв жирлийг бууруулах гэсэн энэ хууль орж иж байна. Маш яралтай орж иж байгаа нэгдүгээр, хоёрдугаар энэ сонгууль болох болохгүйгээс үл шалтгаалаад зайлшгүй орох ёстой хуулийн нэг шүү дээ. Тийм болохоор зөв хууль орж иж байна гэж. За чухам дотор нь одоо орсон заалтуудыг ер нь бас нэлээд харах шаардлагатай байх шиг байна да. Энэ замын хөдөлгөөний төлбөртэй бүсгсэн асуудал нэлээд иргэдийн анхаарлыг татаад байгаа шүү дээ. Тэгэхээр замын хөдөлгөөний энэ төлбөртэй бүс байх юм уу? Төлбөртэй зогсоолууд байх юм уу гэдэг дээр юу хийсэн судалгаа байна уу? Юм ба сайд. Энэ уг нь бол одоо тэр бид жишээ татаад гадаад орнд дандаа жишээ татаад явдаг. Тэр гадаад орнд ч нь бол төлбөртэй зогсоолууд ч нь үндсэндээ бол илүү их одоо үр дүнгөө өгөөд байгаа шиг харагдаад байгаа шүү дээ. А тэгээд төлбөртэй зогсоол байх. Хэрвээ чадвартай бололцоод нь бол төлбөртэй зогсоол дээр машина зогсоогоод тэгээд ажил хөдөлмөрөө хийгээд явдаг. А хэрвээ чадвар одоо боломж болцоо байхгүй бол шууд одоо нийтийн тээврэлэг ордог ийм системлэл ороод байгаа шүү дээ ер нь бол. За яг хөө тэр бүсээр нь бүсчлээ төлбөр авах. За эсвэл одоо зогсоолууд нь төлбөртэй байх хоёр ч бас арай л ондоо ялгаатай байх ёстой юм байна. Тэгэхээр энэ дээр судалгаа нь ер нь яаж гарсан юм бэ? Бүсэн дээр гэж үздсэн юм уу таа бүхэн тийм үү? Энэ дээр нэг асуудал. Хоёрдугаар одоо өнөөдөр Улаанбаатар хотын автозамын нэвтрэх чадвар гэдэг чинь хамгийн чухал байгаа шүү дээ. Автозамын нэвтрэх чадвар. Тийм болохоор ер нь автозамын нэвтрэх чадварыг дээшлүүлэхийн тулд ерөөсөө энэ уулзвар зөрлөг уулзруудыг гарцуудыг хоёр төвшний болох ийм зайлшгүй шаардлага гараад байгаа. Бид одоо энийг яриад байгаа мөртлөө ерөөсөө хийж чадахгүй л байгаа шүү дээ. Нэг талаас нь бол сошиалос айгаад байгаа Улаанбаатар хотыг нэг л одоо баахан гүрэн гарцтай болгоод хайчих юм байна гэсэн байдлаас бид нар айгаад байгаа шүү дээ. Гэтэл нөгөө тав бол үнэхээр нэвтрэх чадрыг бий болгоё гэж байгаа бол энэ одоо баруун дөрвөн зам зүүн дөрвөн зам Сафорогийн тойрогч байдаг юм уу энэ их тойргуудынхаа том одоо төгжрөл болоод байгаа энэ уулзруудаа бид нэр чөлөөтэй нэвтрэх юм боломж олцоо гэдэг нь нэх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ дээр хідэн одоо уулзвар гарцуудыг тооцоолж байгаа. Тооцоон дотор ч байна уугүй юу? Дээрээс нь одоо тэр тойрог зам нэвтрээд одоо нэвт явж байгаа тэр хоёр төвшний гурван төвшний давхар замууд чинь ер нь хаагур төлөвлөж байгаа. Энийгээ ер нь хэр төлөвлөж байгаа юм бэ? Энэ дээр нэг асуулт хийж юу яагаад өгөөч хэлж өгөөч. Үнэхээр одоо энэ хуулийн чинь бас тодорхой хэмжээний зах зүр нь бол суусан байж гэж бид нар бол энийг хэлсэн шүү. За энийгээ дагаад мэдээж нийтийн тээврийг сайжруулах асуудал. За одоо автобусны асуудлуудыг та нэлээд хөндөд байх шиг байна. Автобусныхаа дахиад нийлүү сайжруулах хэрэгтэй болж байгаа шүү байна. За тэгээд дараагийн асуудал бол мэдээж метроны асуудал бол зайлшгүй яригдаж явах хэрэгтэй. 3 дугаарт яг одоо өнөөдөр автозам дээр чинь яваа тээврийн хэрэгслүүд бид яриад байгаа нөгөө нэг халтур хийж байгаа хүмүүс одоо төгжрөл үүсгээд ийл гээд байгаа шүү дээ. Хэдэн хувь нь халтур хийж байгаа. Хэдэн хувь нь үнэхээр одоо хүүхч хугацаа зөөгөөд ингээд одоо өөрсдийн амьдралдаа зайлшгүй шаардлагатай энэ зорчих хөдөлгөөнөө хийгээд байгаа. 3 дугаарт 4 дугаарт одоогийн байгаа нэг жоохон хідэн зогсоолууд дээр бүтэн өдөр хурж ирээд ингээд машина хайчаад алга болчихдаг асуудлууд байж байгаа. Эн дээр хийсэн судалгаа бас байна уу? Эн дээр ямар арга хэмжээ авах юм? Тэр зөв одоо том одоо үйлчлэгний газруудын зогсоол гэдэг бол үйлчлэгний байгууллагын нь өөрөө тэр чигээр нь одоо бүтэн өдрөөр нь эзэмшээд ингээд машина хайчаад төгчээд ингээд алга болчихдаг ийм асуудлууд гараад байгаа шүү дээ. За нөгөө тэгвэр яг зам дагуу зогсож байгаа асуудал дээр ямар шиг арга хэмжээ авах ёсоо асуудал байна. За тэгээ дараа нь дахиад тодруулъя. За Батэрдэн гүшийн асуултанд хариулъя. Нийслэлийн засаглах Нямбаатар. За дараа нь давааслан сайд нэмж хариулъя. За би Батэрдэн гүшийн асуултанд бүчгэн хариулъя. Энэ хуулийн бас нэг том төвшүүлж байгаа зорилт бол ерөөсөө зогсоол ашиглалтыг сайжруулъя. Тэр хажуугийн зогсоол манайхны ярьдаг нөгөө яндооны зогсоол гэдэг зүйл ийг байхгүй болгоё. Зогсоол заавал төлбөртэй байх ёстой. Зогсоолыг өдөржин ирээд одоо ашиглалтгүй өөр машин сэлгэлгэлтгүй байлгаж болохгүй. Бид нар судалгааны байгууллагаас хийсэн судалгаагаар Улаанбаатар хотод өдөрт төлбөртэй зогсоолт ол төр дунджаар 86 минут нэг автомашин зогсож байна гэдэг судалгаа гарсан. За судалгаагаар нэг цагийн тарифыг нэг 1000-аас 1500 байхад иргэд дэмжих хандлагатай байлаа. За таны хэлж байгаа нөгөө хуваарь одоо таксины үйлчилгээ эрхэлж байгаа иргэдийн тоо урьдчилсан судалгаагаар нэг 86 мянга орчим иргэд байгаа. Гэхдээ энийг яг наривчлж тогтооход хэцүү. Хүн өөрийнхөө өдөрт ажилдаа явах замдаа хүн гар өргүүл аваад хүргээд өгчдөг. Буцахтаа хүргээд өгчдөг ийм одоо үйлчилгээ бол
нийт тээврийн хэрэгслийн 3/1 нь ийм байдлаар хөдөлгөөнд оролцож байна гэдэг ийм мэдээлэл байгаа. За мөн хөдөө орон нутгаас орж ирж таксины үйлчлэгээ эрхэлж байгаа иргэдийн тоо бас ийм судалгаанууд гараад байгаа. За яг одоо орчин цагийн ийм таксины үйлчлэгээ Улаанбаатар хотод хэдэн мянган машин өдөр тутамдаа оролцох хэрэгтэйг бол нэг 5,000 орчим машин хэрэгтэй гэсэн судалгаа гарсан байгаа. За метроны талаар би түрүүн ярьсан, бид нар таач бас ажлын хэсэгт орж явсан. Хөх хотод бид нар метроны одоо тэр бүтээн байгуулалтын ажил, тойрог хурдны замын ажлуудыг үтсэн. Энэ бүтээн байгуулалтуудыг хийсэн одоо аж ахуй нэгж байгууллагуудын төлөөлөл энэ 11-р сарын дундуур Улаанбаатар хотод ирж нөгөө урьдсан хилцээрээ эхлэе гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа гэдэг та хэлий. Нийтийн тээврийн шинжилгээ асуудал ярьсан. Дэлгэцэн дээр уг нь өгвөл бид нар нөгөө нийтийн тээврийн одоо нэг шинжилгээний талаар уг нь автобусуудыг бид нар бэлдсэн байгаа. За шинэ автобусуудыг оны өмнө одоо эхнээсээ хүлээж авахар ийм худалдаа авах ажиллагаа зарлцсан явж байгаа. Гүүрэн байгууламжийн асуудал нөгөө тэр давхар хурдны замтайгаа бас хамтдаа ярьж байгаа. Гэрлэн тохион дээр хамгийн их асуудал байгаа. Гэрлэн тохион ерөөсөө 2008 оны үед тухай Солонгосын засгийн газрын төслөөр хэрэгжсэн. Энэ одоогоор аналог системтэй байгаа. Бараг манайхаас өөр орон яг энэ наадхаа орчихоороо. Манайхаас өөр орон ерөөсөө аналогоор байхгүй бүгд дижитал шилжилт хийгдсэн. Бид нар бас шин шилжилт хийхээр ярьж байгаа. За авто зогсоол төлбөртэй бүсийн ийм зохицуултууд байгаа. 18 уулзвэрийг бид нар шинжлэх гэдэг ийм төлөвлөлт орж ирж байгаа. Сая энэ дэлгэцэн дээр харж байгаа тэр шар энэ өмнө нь хэтэрчлээд энэ шар бүсээс шууд энэ тэр нэгдүгээр магистраль руу орж ирэх юм тээвэр зохицуултууд гэж байгаа. За одоо энэ дэлгэцэн дээр харж байгаа улаанаар тэмдэглэгдсэн замуудыг бид нар ирэх жил хийнэ. Улаанаар тэмдэглэсэн. Энийг хийснээр бид нэг нэгдүгээр За давасрын сайд хэмж хэмж харуулъя. Батэрдэн шүм маш чухал асуудал хөндлөлөө. Ер нь одоо энэ уулзруудыг хоёр түвшний болох асуудал маш чухал. Баруун зүүн дөрвөн замыг бол JICA-гийн төсөлөөр хийсэн төсөл бэлэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ бол одоо бас 2040-тэ тусгаад ингэж явах боломжтой. За бид нэр одоогийн шинэ хийж байгаа жишээлбэл сэлэв сэргэлтээр бол яг ингэж хийж байгаа. Холх юм бол 100 айлын гүр одоо сэлэв сэргэлч юм бол босоо тэнхлэгийн зам байж байгаа шүү дээ. Тэгээд баруун талд олвсон. 100 айлын инктайвны гүр, нарны зам, тэр нөгөө нарны гүр энэ бүгд хоёр төвшний уулзург байх юм. Тийм учраас нөгөө урсгал чөлөөтэй шууд нэвтрэн яг таны ярьж байгаа дээр комиссийн дагав бол хийгдэж байгаа. Тэгэхээр бол одоогийн нэг гол төгжрлийн нөлөөл бол тэр нарны гүрээс цаашаа очиод нөгөө цаашаа буухтаа аваачаад нөгөө гэрлэн төхөн дээр түгжирчээд байгаа байхгүй. Тэрийг бол хоёр төвшний жишээлбэл гүрэн зам болгож өгч байгаа. Одоогийн хийж байгаа зургаар. Гэх мэтэр аль болох бол одоо гэрлэн төхөн дээр хязгаарлагдахгүй байх чөлөөтэй урсах энэ чиглэлийн юмдыг бол хийж байгаа. А мөн одоо энэ барам чиглэлийн зам дээр ч гэсэн манай нийслэлийн бас иймэрхүү төлөвлөлтүүд хийгээд явж байгаа юм да. Хамгийн гол зам бол одоо бас нэг ачааллыг бууруулах зам бол Ард Аюушийн өргөн чөлөөнөөс Сото хоролтой холбох зам. Энэ бол газар чөлөөлтөөс болоод зогсчиход байгаа байхгүй. Тийм учраас өнөөдөр нийслэл энэ газар чөлөөллийн асуудлыг оруулж ирж, тэнд тавхан айлс усаад бүхэл бүтэн том бүтээн байгуулалтын нэг зам бүтэн жилээр зогсчихж шээ. Хэрэв энэ зам орсон бол 1-р хороол 10-р хороолын ачаал 2 хуваагдал явчих байхгүй. Та бол энэ замыг сайн мэдж байгаа шээ. 4-р хороолын эцсээс шууд 5 шарал очих зам гэсэн үг шээ. Гэх мэт юм одоо бас сад нэлээд байгаа учраас энэ замуудын төлөвлөлтээр одоо гэр хороолын тэр газар чөлөөлтөд олохтой асуудлууд бол сэлб дээр ч гэсэн тэр хилж байгаа тэр нөгөө ард иш өргөн чөлөөтнөөс за тодруулах аа. За жолон би Батэрдэн гишүүн тодруулсай. Би надад JICA-гийн шинэ судалгааг асууя гэж бодож ирсэн. Та бас хэлэхч бол энийг нэг жоон тодруулж өгөөч. Энэ JICA-гийн судалгаа шинэ 2050 он хүртэл ер нь бол ачааллыг бол бууруулна, төгжрлэг байлгана гэсэн нэг ийм судалгааг нь тухайд гарч ирсэн шүү дээ. За яг хөө магадгүй зүгээр ямар хэмжээнд судалгаа нь гаргаад өнөөдөртөө бас хөгжлийн төвшөнд нэг өөрчлөл гарсан байж болох юм. Тэгээд наад дээр чинь нилийн олон тийм замуудыг нилийн олон уулзрууд байх хэрэгтэй тийм үү? Тэрийг та бас нэг тодруулж нэг гэж. Хоёрдугаар түрүүн дээр хороолууд дундах замыг нээж өгөх
тэр нөгөө хашаа байшингуудыг одоо чөлөөлье гэж хэлсэн шүү дээ. Энэ талаас ер нь хийж байгаа ажлууд чи ямар зүйл вэ? Сумын озер даргын хэд бол нэлээд олон хашаа авсан. Хамгийн гол нь хашаа хашаа гэхдээ хороолоо дундуур шилжээ сүлжээд ингээд явах гарах гарам гарц гарах энэ тал дээр нэлээд анхаарал хандуулаад нэлээд ажил хийх шаардлагатай байгаа бохоо. Нэлийн аж ахуйн нэгжүүдийн газрыг чөлөөлөгч байдаг юм уу? Ийм асууд байгаа бох. Энд дэр нэг хариулт сонсоод. За, хэн хариулах? За, ажлын хэсгийн 80 зурвтур микрофоныг өгье. За, албан тушаалын тушаад нэрээ хэлээд хариултаа. За, Батэрдэн гишүүний асуулт хариулъя. За, JICA бол үндсэндээ 2007-2022 гэсэн хоёр удаагийн үндсэн судалгаа хийж гисэн. За, 2007 онд бол Mass Transit буюу хөдөлгөөний зохион байгуулалтын судалгаа хийж гисэн. За, сүүлд 2022 онд бол дахин шинжилсэн судалгаа гарсан. За, энэ дээр бол нийтдээ хөдөлгөөний зохион байгуулалт дээрээс нь уул зүрийн дахин шинжилгээний асуудлууд ихтэй шинээр оруулж ирсэн. А, дээрээс нь өмнөх Mass Transit-тэй холбогдож байгаа хоёр төвчин дээр 18 уул зур дээр дахин инженерчил хийхээр төлөвлөлт оруулж ирсэн. За, тэрэн дээр 18 дээр бол хоёр төвчний 6 уул зурыг шинээр оруулж ирэх төлөвлөлтийг оруулж ирсэн. За, тэгээд хамгийн том нь бол одоо бидний хамгийн сайн мэдэх ажилчны гүр, ажилчны гудамж буюу одоо нарны гүртэй зэрэгцээ байрлалаар одоо манай хийж байгаа гасны дээгүүр хий гэсэн иймэрхүү төлөвлөлтийг бол шинээр оруулж ирсэн. За, хоёр том уул зур байгаа. Нэг нь Баян бүрдийн уул зур, нөгөөх нь Сапурогийн уул зурыг бол бас бүрэн шинжилгээ гэсэн ийм төлөвлөлтийг бол JICA-гаас бол хийсэн. За, энэ нөгөө Монгол Японы найрамдлын нийгэмлэгийн ойн арга хэмжээнд бол зарим нэг бас буцалтгүй зөвлөмж асуудлыг бас оруулж ирсэн. За, асуултанд хэн хариулаа? Алан тушаал нэрээ хэлээд аваа. Тэгэхгүй бол хэний асуултанд хэн хариулж байгаа нь бас протокол тодорхой үлдэж явах хэрэгтэй гэдэг ажлын хэсгийн төлөө. За, болсон уу? Хариулт болсон уу? Одоо 84 дэх микрофоныг өгье. За. За, бүтэн өдрийн мэндийг хүргэе. Нийслэлийн газар зохион байгуулалтын алхамын дараа Батцэрэг. За, хашаа арга хэмжээний талаас танилцуулъя. За, нийслэлийн сүүлийн 3 жилийн хугацаанд нийтдээ 2251 байшилд за 87808 метр хашааг буулгаж чөлөөлсөн. За, 40 байшилд за 45490 хани стандарт мөрдүүлэх ажлыг зохион байгуулсан. Мөн дээр нь гараж арга хэмжээгээд нэгцэн байдлаар зохион байгуулсан. Өнөөдрийн байдлаар сүүлийн 3 жилд 9500 гаражийг болгож за 16 газар чөлөөд нийт хэлбэрт авч ногоон байгууламж тогтолцоотын ажил сургууль цэцэрлэгт нэмж өгөх газруудын байршлуудыг бол гаргаад байна. За. За, тодруулж асууя. Жадамбай Батэрхтэн гишүүн. 1 минут. Тэр нарны замын төгсгөл төмөр замын вокзалаас баруун тийшгээ нөгөө эргэлтийг цаашаа төмөр зам давуулаад дөрөвдүгээр цахилгаан станцаас ирж байгаа замтай холбох нэг нэлээд чухал зам байгаад байгаа шүү дээ. Энэ юу нэ хаягдсан юу гэсэн үг би таны амнаас ерөөсө сонсохоо олчлоо. Энэ явж байгаа юу вэ? Хоёрдугаар нь ер нь одоо тэгээд нэлийн асуудлууд нимба сайда дарга нэлийн асуудлууд та оруулж ирж байна. Хамгийн гол асуудал бол одоо ерөөсө яг энийг хэрэгжүүлэхэд бид нар буцаад наад төлөвлөлт чинь алдагддаг байх асуудал чинь ер нь яг бараагүй баталгаатай болж чадж байна уу? Нөгөө албан тушаалт нөгөө төрийн албан хаагч чинь нэг мэдхэд доогуур чинь бүдлүүлээд тэгээд нөгөө хүн амтны гуйлт мөлт инээ тэрэ гуйлт түлэг инээ тэрэ гэсээрээгаад нэг мэдхэд нөгөө төлөвлөлт чинь буцаад алга болсон байдаг ийм түүхтэй уус шүү дээ бид нар бол ер нь. Ямар нэгэн албан тушаалтан гуйдаг, ямар нэгэн одоо эрх мэдлийн гуйдаг, тэгэн гутал нөгөө төлөвсөн төлөвлөлтөд устгадаг. Энэ дээр ямар анхаарал хандуул тавьж байгаа вэ? Энэ дээр л. За, тодорхойлоход ажлын хэсэг хариулъя. Ажлын хэсгийн. За, Нимбат дараа хариулах юм аа. За. За, Нимбат дараа хариулъя. За, баярлалаа. Би Батэрдэн сайдад маш товчхон хариулъя. Бид нар энэ удаа өргөн барьж байгаа энэ хууль эрх зүйн орчны шинжилгээний үрэнд дүүргийн засаг дарга нар газар олохгүй. Өөрөөрлөвл одоо дахиж төлөвлөлтийн алдаатай газар огт олохгүй. Хоёрдугаарт нийслэлийн засаг дарга газар олгох бүх хүрээ хязгаараа хумаа зөвхөн энэ нөгөө дэд төвүүдийн хүрээнд дуудлага удаагаар ерөнхий төлөвлөгөөнд туссаа асуудлаар газар олгоно. Дээр нь барилгажих талбар нийт газар олгосон газар олголтын зөвхөн 60% нь барилгаж, 40% нь ногоон байгууламж байна гэдэг шинэ стандартыг оруулж ирж байгаа. За, энийг одоо хангаагүй барилга байгууламж барьсан түн зөвшөөрөл олгосон албан тушаалтнд
албаншаалын одоо тэр гимтэргээрээ албаншаалаа хэтрүүл хайн хандах тэр югаар хариуцлага хүлээх ийм цул байгаа. За за дээр нь нэмээд нэг зүйлийг нэмж хэлэхэд бид нар энэ 20-уугийн 1100 га дотор одоо дахиад 1500 өндөр санхаг барилгууд босох гэж байна. Тэгэхээр энэ удаагийн энэ өргөн барьж байгаа анхдагч хуулийн төсөл дотор нэгтрэл хийхтэй газар дахин барилгаж явах асуудлыг засгийн газрын жур гаргаж өөр одоо дэд төвүүдэд нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулж өгч байгаа. Өөрөөр хэлбэл бид нар өнгөрсөн одоо жилүүдийнхээ энэ хот төлөвлөлтийн алдааг энэ хуулийг гаргаснаара бид нар засах. За төвжирлийг энэ их тооруу дотор байгаа хит их төрийн болон бусад үйлчлэгээний энэ цэг салбаруудыг төвүүдэд тархан байршуулах ийм л одоо бодлогыг оруулж ирж байгаа. Түрүүн би дэлгэцэн слайдаар үзүүлсэн зөвхөн баян хөшүүд дэд төв сэлэв дэд төв хоёр ашиглалтанд орсноор 2.5 их найд төргийн дотоодын нийт бүтээгдэхүүн одоо нэмэлт гарч ирэх. За 22,000 орчим ажлын байрнаар нэмэгдэх. За 36 орчим хувиар төвжирэл буурах 22 хоёр За ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгье. Тодруулалт тавилаа. Батард нэгшүүний тодруулалт хариулъя. Нийслэлийн замын нэгдсэн төслийн захирал зэрэг. За нарны гүүрний урд талын төмөр зам дагсан 2.3 км замыг нодлон замтэр юмс ашиглалтанд оруулсан. За үүнийг дагуулад нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 1.8 км замыг Уршаа Алтай хотхны 3 дахь гүүр гэж орж ирж байгаа. Ура ирлэлийн зүүн талаар наадамч дөрвөнчлөлтөй холбох энэ ажил одоо ирлэлийн одоо зүүн талын төмөр замын 750 м төр очиод гаццсан байна. Гүүр болон замын ажил бол үндсэндээ дууссан. За хоёр гэрлээс бол хэрэмсийн гэж яригдж байгаа. Нар замаас Уршаага нөхөн гарцаар холбогдох ажил орж байгаа. За энэ нөхөн гарц бол нийтдээ 2.8 км замтайгаа хамт ирэх оны 7 сард ашиглалтанд орохоор ингэ төлөвтэй явж байна. Цаашаа холбогдно гэсэн. Уршаага тэгээд сэлб сэргэлтийн тараастай бас зэрэгцэн холбогдох ийм гурван хаб ийм замын уулзвар байна. Тий, нөхөн гарцаар хийж байгаа. За, байнгын хорон дарга багагийн Баттүмөр асуултаа асууя.